Энэ дээр ямар асуудал үүсэж байна вэ гэхээр банк ус санхүүгийн байгууллага замун цахилгаан барааны дэлгүүр иргэнд зээл олохдоо яагаад иргэний үнэмлэхийн тэр иргэнтэйгээ тулахгүй байгаа юм бэ гэдгсэн. Адгийн зарга 10 хоног гэдэг шиг одоо банк ус санхүүгийн байгууллагын буруутай үйл ажиллагаанаас болоод иргэн ингээд өчнөө явдал ширэгдлээрээ охироо дээрээс нь санхүүгийн мэдээллээрээ охироод ингээд нийгмийн эдийн засгийн хувьд бол маш хүнд байдалд ороод ингээд айгүй төвөгтэй байдалд орчих жоо гэсэн. Тэгээ одоо минь бүр харж ихсаалтанд ороод сүүлдээ муу зээлгч болоод бүр ямар ч юм аадахгүй. Би одоо бүр байранд ашиглалтанд орох байранд урьдчилгаа өгөөд эпокт хамрагдах байсан бүр одоо тэр маач бүр бүтгээ болоод бүр зээл гарчлахгүй зээлэнд хамрагдаж болохгүй бүр хамаг ажлын мань хатаад ингэ төвччээд байдаг. Тэр иргэдийн анхаарах зүйл юу вэ гэхээр өөрийн бичиг баримт хувийн мэдээлэл одоо хэн нэгэн задлахаас зайлсхийх хэрэгтэй. Авг нэр регистрийн дугаар чинь байхад л тухайн банк санхүүгийн байгууллага авг нэр нь юм байна, регистрийн дугаар нь юм байна. За ингээд нөгөө хур системээс ч гэдэг юм өөр бус төрлийн байгууллагаас мэдээлэл авахыг зөвшөөрөв гэдэг юм дээр хаамаагүй нэр гарын үсэг зурулж аваад тэгэл төрийн мэдээллийн сангаас холбогдох мэдээллүүдийн татаал нөгөө зээлийн ангилалд нь оруулаад өртөө болгож харагдуулаад байгаа.